Тавхныг ойрын амгалан гайлтгийн Монголын мэдээ сувгийн орон нутаг дахь сэтгүүлч сурвалжлагч нарынхаа ирүүлсэн мэдээлэлээр бэлтгэдэг орон нутгийн мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгтэй шилжсэн хугацаанд Улаанбаатар хотоос гарах хот руу орох хөдөлгөөнийг Монгол улсын шадар сайдын тушаалаар баталсан хот орнтын зорчигч хөдөлгөөнийг зохион байгуулах тухай төр журам нийслэлийн засаг даргын захирамжийн хүрээнд Улаанбаатар хотын автотээврийн шалган нэвтрүүлэх товчоодын хөдөлгөөнийг дараах байдлаар зохицуулах харуулсан байна. Хүнс шатхуун эмнэлгийн хэрэгсэл, эрүүл мэндийн үйлчилгээ, өвс тэжээл тээврэлсэн тээврийн хэрэгслийг автотээврийн шалган нэвтрүүлэх товчоогоор орон нутг руу нэвтрүүлнэ. Гэхдээ жолоочийн заавал PCR шинжилгээ өгсөн байхыг шаардаж байгаа юм. Сэлэн аймгийн Сүхбаатар сум, Дорногой аймгийн Замын үд сумаас ирсэн иргэд Улаанбаатар хот руу зорчихдоо мөн PCR шинжилгээ өгсөн байхыг шаардаж байна. Улаанбаатар дархан чиглэлийн дөрвөн игний автозамыг барих ажлыг хугацаа алдахгүй эхлүүлэхээр төлөвлөж байна. Ирэх 2-р сарда газар чөлөөлөлт хийж дулаарахтай зэрэгцэн зам гүүр барих ажлыг эхлүүлэх чиглэлийг зам тээврийн хөгжлийн сайд өглөө. Улаанбаатар дархан чиглэлийн автозамыг дөрвөн игний болгох ажлын 2-р шатны ажил боيو. Европын сэргэн босолт хөгжлийн банкны зээлийн хөрөнгөөр баригдах 202 км автозамын барилгын ажил ирэх 3-р сарын 15-наас эхэлнэ. Яг энэ зам өнгөрч, дамжин өнгөрч байгаа аймаг хотууд аймагуд ялангуяа одоо зам чөлөөлөх ажлуудыг 2 сарын 17-нд яралтай гүйцэтгэх ийм үүрэг даалгавар төгөглөө. За манай аймгийн хувьд бол 5 хэсэг газрын чөлөөлт ажлууд хийгдэн 2 шатгын дүгэх станц, замун одоо хонгор сумын тамгын газрын одоо цэцэрлэг хөрөлөнгийн талбай, за дархан хаалгаа бас нүүлгэн шилжүүлэх буулгах ийм ажлууд одоо бид нар төлөвлөж байгаа. Тэр мөн одоо тулааны салах станц үндсэн талангийн намжуулах хоолойг бол өөрчлөх ийм ажлууд байгаа. Тэгэхээр эдгээр ажлуудыг бид нар одоо энэ өгсөн үүргийн дагуу 2 сарын 11-нд дотор яралтай чөлөөлж, за тэгээ 3 сарын нэгнээс л бол одоо ажил гүйцэтгэх 5 компани бол газар дээр ажиллаа танилцах юм байна. За энэ ажлыг эхлүүлэх боломжийг бид нар олгосноор 3 сарын 15-ны дотор бол энэ 2 дахь игнээ замын ажил эхлэх юм байна гэж одоо сая одоо яамаас мэдээлээ. Тэгээ энэний дагуу өгсөн үүргийн дагуу ажиллахад одоо үйл ажиллагаа төлөвлөж байна. Дархан аймгийн тухайд замын ажилтай холбогдуулан 10 газрыг чөлөөлөхөөс 5 газрыг нь чөлөөлөд байгаа юм аа. Цаашид хонгор сумын цэцэрлэгт хүрээлэнгийн балкон, дархан хаалга, зам дагуух мод, дулаан дамжуулах цахилгаан станц, төрийн өмч төвцэт компани тунгаасан усны шугам хоолой, магнай, шунхлаа түгэх станцыг нүүлгэн шилжүүлэх ажлыг ирэх сарын 20-ны дотор хийх үүрэг чиглэлийг авлаа. Газар чөлөөлөлтийг хийснээр Улаанбаатар дархан чиглэлийн автозамын 2-р шатны ажил эхлэх боломж бүрдэх юм аа. Төрийн албаны тухай хуулийн хөгжлийн бодлого төлөвлөлтөд түүний удирдлагын тухай хууль зэрэг бодлогын баримт бичгүүдийг үнэлэх зорилгоор байгуулгын болон төрийн жинхэнэ албан хаагчийн гүйцэтгэлийн төлөвлөгөө боловсруулах, тайлагнах, үнэлэх журам шинээр батлагдсан. Энэхүү журмыг үр дүнтэй хэрэгжүүлэх зорилгоор Завхан аймаг халдвар хамгааллын дэглэмийг баримтлан холбогдох сургалтуудыг шуурхай зохион байгуулж байна. Монгол Улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр, аймгийн засаг даргын 4 жилийн үйл ажиллагааны хөтөлбөр, аймгийн 5 жилийн үндсэн чиглэл, жилийн хөгжлийн төлөвлөгөө, засаг даргын сайдуудтай байгуулсан гэрээ зэрэг бодлогын баримт бичгүүдэд тусгагдсан зорилт арга хэмжээнүүд нь байгуулгын болон төрийн жинхэнэ албан хаагчийн гүйцэтгэлийн төлөвлөгөөнд ордог юм а. Шинээр батлагдсан журам нь ажлын гүйцэтгэлийг үнэлж дүгнэхэд илүү хялбар болсон байна. Энэхүү сургалт нь Завхан аймгийн 36 төрийн байгууллага, сумдын удирдлага, албан хаагчид, танхимар болон цахимар оролцож байна. 2017 онд батлагдсан засгийн газрын 89-р тогтоолоор бид нар бас үйл ажиллагааг үнэлдэг өгөндөг байсан. Гэтэл бас энэ одоо тогтоол нь бас өөрчлөгдсөн байгаа. За илүү одоо тодорхой оновчтой болсон. За шалгуур үзүүлэлт, хөрөнгө үр дүн тодорхой болсон. За үнэлэхэд бас нэлээд одоо ойлгомжтой ийм одоо журам болсон байна гэж ингэж ойлгож байна. Захуу аймгийн хувьд бол өмнө бид нар бас төрийн албаны хуулийг Тэр албаны хууль 19 оны 1 сарын 1-ээс эхлээд хэрэгжиж явж 47 хууль 4 журам гарсан л да. Энэ 4 журмыг одоо хэрэгжүүлэхэд бас төрийн байгууллагууд нь нэлээ идэвхтэй ажилладаг. Өмнөс алмашрын тодорхойлтыг бас аймагуудаас анхлан бас боловсруулж ирсэн. Энэ удаагийн одоо журам дүрмийн сургалтуудыг бол бид нэр зайлшгүй одоо сургалт хийх шаардлага байгаа учраас бид нэр энэ ажлыг бас яаравчлан эхлүүлээд байгаа. За энэ журмыг дагалтаад засгийн газрын хэрэгжлэх газрын даргын 2020 оны 100-р тушаал гарсан. За энэ тушаалаар болохоор аргачлал батлаж, загварын мөн батлаж өгсөн байна. За сургалтаар харж үзэхэд бол тухайн байгууллагын гүйцэтгэлийн төлөвлөгөөг гаргах, за мөн төрийн жинхэнэ албан хаагчийн гүйцэтгэлийн төлөвлөгөөг гаргахад за нэлээд ойлгомжтой, бодитоор, бэлэгдэхүйц байдлаар төлөвлөх юм боломжтой болсон байна. Нэлээд үр дүнтэй, ойлгомжтой болж өгсөн байна. За тайлгналын хувьд болохоор зэрэг улирлаар, сараар, жилээр гэдэг байсан бол одоо хагас жилээр гээд
За тухайн төрийн алба хаагч хувьд ч байгууллагын хувьд ч гэсэн хийсэн ажлаа за бас бэлэгдэхүүц хугацааны тодорхой хугацааны дараа ийм байдлаар тайлгнж үнэлүүлэх юм боломж үүссэн байна. Өмнө нь хэрэгжих боломжгүй заалтуудаа тодтогтол хийдэг байсан бол шин журмаар орон нутгийн түвшинд ямар нэгэн өөрчлөлт оруулах боломж баг. Иймээс тухайн байгууллага болон төрийн жинхэнэ алба хаагчийн ажлын үр дүнг шууд харуулах гүйцэтгэлийн төлөвлөгөөгөө боловсруулахдаа зайлшгүй хэрэгжих заалтуудаа оруулж шалгуур үзүүлэлт, зорилттой түвшин зэрэгэ бодитоор тодорхойлох шаардлагатай болсон байна. Булган аймгийн засаг даргаар ахлуулсан ажлын хэсэг сумдад ажилласан байна. Ковидын өнөөгийн нөхцөлд орон нутгийн бэлэн байдлыг хангах мөн өвөлжилт хүндэрсэн сумын малчтад дэмжлэг үзүүлэхэд анхаарахар болжээ. Сумдын мал аж ахуй болон төв сөрөнгийн үйлчлэлийн нөхцөл байдал, COVID-19 вирусээс өрсөн сэргийлэх байдал ажлыг сумын хэмжээнд хэрхэн зохион байгуулж байгаатай танилцаж, шаардлагатай зарим ажлуудыг газар дээр нь шийдвэрлэжээ. COVID-тай энэ цаг үед дээрээс нь булган юм нэрүүл бас байгаа. Гэсэн ч бидний тайвшрах гүнд бол одоо постуудаа, дээрээс нь тусгаарлах байр, нэмлэг, тийм ээ. Энэ нэгдсэн юмлүүдээр танилцж явж гэн үйл ажиллагаатай. Дээрээс нь одоо хэрэгтэй толгомж байгаа асуудал юу байна гэмчил олон асуудал байсан. Ярьж одоо шийдэж явлаа. За, Булган аймгийн цагаагаар хүндэрсэн нөхцөлд малчдад мессеж хүрэх, эрүүл мэнд төрийн үйлчлэгийн хүндрэл чиргэлгүй үзүүлэхэд анхаарч байна. Мөн сумдад өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний хомсдол үүсэхгүй байх, за үний зохиомжл хөөрөгдөл үүсэхгүй байх чиглэлд анхааран ажиллаж байна. Хүйт нэрч хүлнэдэд чангарч байна. Өвлөлттэйхэн бэлтгэл ажлыг бол сумын хэмжээнд бол нэлээд сайтар бэлтгэл сайн ажилласан. Тэгээд манайх бол сум бол төвлөрсөн хаалтанд холбогдсон 7 бар хязгаарлагдсан товчат компанитай бол хамтарч ажилладаг. Сумын аюулгүй нөөцт бол засгийн газрын тогтоолоор хилддэг нөөцөө бол хилдчихсэн. 105 нөөц 35 тэжээлтэй байж байна. Одоо цаг нөхцөлөд хүндэрсэн үед бол гаргахаар аймгийн бас онцгой амчаас одоо шийдвэрийг ерөнхийдөө хүлээсэн байж байгаа. За, Булган аймгийн хувьд хотрын бүс нутгад төдөөгүй, зам тээврийн хувьд баруун болон төвийн бүс ихэнх аймагуудын ачаа тээвэр зорчих хөдөлгөөн дамжин өнгөрдөгөө. Энэ жилийн хувьд ч мөн хотрын мал их байгааг хэлж байлаа. Төв аймгийн төрийн албаны салбар зөвлөлөөс цахим хурал зохион байгууллаа. Хурлаар салбар зөвлөлөөс энэ онд хийх ажлуудын талаар санал солилцсон байна. Хамгийн гол нь энэ онд хууль бус томилгооны зөрчлийг бууруулж цаг тухай бүрдэн арга хэмжээ авах тал дээр анхаарна гэдгээ холбогдох хүмүүс онцолж байна. За, өнгөрсөн онд Төв аймгийн хэмжээнд хууль бус томилгооны зөрчил 21 бүрдэгдсэн байна. Эдгээр зөрчлийг бүрэн арилгаж энэ онд дахин гарахгүй байх тал дээр анхаарахыг төрийн байгууллагуудад цахим хурал өвөр сануллаа. Төлөвлөгөөнд тусгагдсан зарим онцлог ажлуудаас дурдах юм бол за нэгдүгээрт бол бид нар энэ төрийн албан хаагчдын гүйцэтгэлийн төлөвлөгөө за төлөвлөгөөнийхөө биелэлтийг үнэн бодитой үнэлдэг дүгндэг байх за түүнтэй нийцүүлээд урамшуулал хариуцлагын тогтолцоог бодтой хийдэг байя гэсэн нэг ийм чиглэлийн ажлыг бол түлхүү оруулсан. За, үүн дээр бол хэрвээ үнэхээр сайн ажиллаж байгаа бол урамшууллаа авдаг, шагнаж урамшуулж болдог ийм бай. За, өнөө сахилгын шийтгэл гаргачихсан ажил үүргийн доголдолтой ийм хүмүүстэй нуун дарагдуулах биш, холбогдох хууль тогтоомжийн дагуу хариуцлагын тооцож ажиллая гэсэн ийм ажил тусгацсан. За, нөгөө төгөр бас энэ төрийн албаны бүх байгууллагуудад ёс зүйн зөвлөл гэж ажилладаг. За, энэ ёс зүйн зөвлөл бол одоогийн түвшинд бол нэг ёс зүйн зөвлөл байгуулдаг. А, тэгээд үйл ажиллагаа нь яг юунд яваад байна гэсэн ийм тодорхойгүй байгаа учраас зөвлөлийнхөө үйл ажиллагааг идэвхжүүлэх, за байгууллага дотроо албаа хаагчтай ёс зүйтэй байлгах талын нөлөөллийн арга хэмжээнүүдийг нэлээн авч хэрэгжүүлээ гэдэг ийм чиглэлээр бол туссан байгаа. Захим уралд нийт 360 гаруй албаа хаагчид оролцож салбар зөвлөлийн үйл ажиллагааны талаар хэлэлцлээ. Мөн төрийн албаны зөвлөлөөс өндөр насны тэтгэвэртэй холбоотой зарим асуудлын тухай зөвлөмжийг хэрэгжүүлэх нэгдсэн ойлголт чиглэлийг өгсөн юм а. Нийтдээ өнөөдөр бол нэг 20 гаруй 27 сумын төлөөллүүд албаа хаагчид энэ захим уралдаанд оролцсон. За, бид нэр одоо түрүү хэлсэн 3 чиглэлийн мэдээллүүдийг бол өгсөж ирсэн байгаа. За, дээрээс нь сумдад бол одоо шаардлагатай тодруулах шаардлагатай зүйлүүд дээр бол одоо асуулт асуу санал авсан ийм зүйлүүд бас байгаа. Энэ жилээс албан хаагчдын хөгжилд анхаарч шинэ шийдвэрүүдийн хэрэгжилтийг хөрсөн дээр болох үднээс шинэ шийдвэрүүдийг бэхжүүлэх уриалгыг зөвлөлөөс гаргасан байна. Өмнөгийн аймагт үйлчлэлт хүндэрч цаг гандуу цас их орсноос ан амьтад идэж тэжээлийн хомсдолд орж тоо толгойн хорогдож байна. 1998 онд ерөнхий боловсролын сургуулийг төгссөн төгсөгчд ан амьтанд өвс тэжээл тавьж өгөх биотехникийн ажил зохион байгуулсан байна. Нийт нутгаар зас орж хүйтний ирс чангарч байгаагаас зэрлэг ан амьт нь тэр дундаа нэн ховор амьтад байршдаг зарим газруудад
үйлчлэх хүндрэх нөхцөл байдал үсээд байна. Энэ жил цаг гандуу засаг орсноос ан амьтад идэж дижээлийн хомсдолд орж тоо толгойн хоргодох болсон юм а. Тиймээс эдгээр залуус нэгдэж энэ ажлыг өрнүүлжээ. Бидний нийлсэн бас 40 гаруй залуучууд энэхүү ажлыг зохион байгуулад гар бие оролцоод явж байна. Оролцсон нийт 98 холбооны залуучуудаа баярлалаа. Хамтдаа тусламж өргөсөн үеийнхээ найз нөхдөдөө бас баярлж талархж байгаа илэрхийлье. Энэ байгальд байгаа зэрлэг ан амьтдаа бас өвс тавьж өгөх энэ биотехникийн арга хэмжээг бас зохион байгуулж байна бид. Тэгээ ер нь бол залуучуудаа бас уриалж байна. Байгаль орчиндөө ээлтэй бай, ан амьтдаа хайртай бай. Зэрлэг ан амьтдаа хамгаалах зорилгоор 98 холбооны 30 гаруй залуус гой гурван сайхан байгалийн зохисборт газрын заавар зөвлөмжийн дагуу тус байгууллагын албан хаагчид болон байгаль хамгаалагчтай хамтран дунд сайхан ууланд ан амьтны суурьшлийн бус тодорхой зэгүүдэд 2 портер өвс тарааж байршуулжээ. Энэ жил цаг агаар дунд их гандуу байсан. Одоо тэгээ малын энэ амьтны өвсөж л ховордод ихэж байгаа энэ амьтны бас өргөн амьт бас тэгээ эцэг цураад тагцгаас бас газар бас өргөж байна л да. Өрхөнгөө аймагт мөн ан амьтдад өвс тэжээл тавьж өгөх ажлыг үргэлжлүүлсээр байна. Тухайлбал улсын хамгаалалттай бус орхны хөндийн байгалийн цогцолбор газарт хараалагддаг 360 гаруй км газарт 600 гаруй буг, 200 орчим янгир зэрэг улаан номонд орсон дархан цацт амьтд олон байдаг. Байгалаас идэж хоолоо хангадаг энэ амьтд энэ жил туранхай үлдсэн байдалтай байгааг албаны хүмүүс хэлж байна. Одоо ан амьтд мөн гүйс тарга тэрэг аваагүй туранхай эцэнхи амьтд ихтэй. Аливаа амьтны ч нэг дороосо одоо хөшөө хөвөн эцэнхийн одоо турах тэгээ ядрах тэгээ цаашлаад одоо хорогдох юм нөхөө алхам юуд асуудууд бол гарч байна. А олноор он бол хорогдож өгч байгаа юм бол байхгүй өвчин зовлон бол гарсан юм байна. Бид бас сүүлийн үед 2-3 хорогдсон тэр буган дээр одоо шинжилгээ судалгааны ажлыг хийж задлан шинжилгээ хийлгэсэн. Хэрэгжлийн хүмүүсүүдээр энэгээр бол одоо өвсөжилт хамгтал хомсдол тэгээд бас нөгөө хөшөө хөвөн амьтд учраас тэгээд энэ цаг үеийн хүндрэлтэй холбоотой бас юм оргсон тохиолдууд байгаа. Энэ жил говийн сундад өвс ногоо гараагүй учраас дийлийн хайлууд отроор явсан. Мөн талын туруутан амьтад болох зэрийн сүрэг ханга талыг зорин их хэмжээгээр нүдэлсэн байна. Орхны хөндийн байгалийн цогцолболт газрын байгаль хамгаалагчид хяналтын камерын тусламжтайгаар болон малчтаас мэдээлэл авч дээр хамтад өвс тэжээл тавьж өгөх ажлыг шатраатай зохион байгуулж байна. Энэ жил Өвөрхангай аймгийн говийн сумдаас хангаан сумд руу 500 гаруй зэрийн сүрэг нүүдэллэн ирсэн байна. Гэсэн ч хангаан суманд мөн хүйтэн идэж хоол муутай байгаа учраас зэрийн сүрэгч өлдөх эрсдэлт орсон байна. Иймээс Орхны хөндийн байгалийн цогцолболт тусгай хамгаалалттай газар болон аймгийн байгаль орчин аялжуулчлалын газраас зэрлэг ан амьтдаа өвс тэжээлийн хомсдолд оруулах гүнд бол биотехникийн арга хэмжээг авч ажиллаж байгаа маа. За үзэгч та бүхэн харж байна. Бид дүнгийн сая одоо энэ уулын ингэр дээр бол биотехникийн арга хэмжээг авсан. За яг нөхцөл байдал дээр гэх юм бол энэхүү одоо шороонд ороос өвсний үндсийг бол зэрлэг ан амьтд маань ухаж идсэн ийм байдалтай байгаа юм. За харин эсвэргээр биотехникийн арга хэмжээ авснаар одоо ийм өвсийг энэ тухайн газарт хэсэг хэсгээр нь байрлуулж байгаа юм. За ингэснээр зэрийн сүрэг болон бусад ан амьтд тодорхой цаг хугацааны дараа буцаж ирээд биотехникийн арга хэмжээний энэхүү өвсөөр хооллож байгаа маа. Нөгөө талын туруутан одоо зээр мэн ус манай нутаг руу л нэлээ зүгээр нэг бидний тоогоор бол бас нэг ер нь бол ам болгонд нэг 100 гад зээр бол манай баталцын суманд бол шилжээд ороод ирсэн байна гэсэн бас алд мустхой байна. Ард иргэд малчтаас авсан. А тэр болгонд бас бид нэр биотехник арга хэмжээ авч бас ажиллаж байгаа. Батүлзийн сумын малчид ойрын хэдэн жил үзээгүй хүүтнийг энэ жил үзэж байна гэж ярьж байсан юм. Мөн гэрийнх нь ойролцоо зээрийн сүрэг олон тоогоор бэлчих болсон. Зарим үед хоньны бэлчээрт нь ганц нэгээр өгсөн байхдаа таардаг гэж байсан юм а. Байгалийн амьтдыг хамгаалахын тулд төр малчны хамтын ажиллагааг сайжруулах хэрэгтэй гэдгийг ч онцолж байлаа. Тэг өдөр тутамдаа энэ ч байнга байдаг өхөр молдоо байдаг ч байнга нуруугаар бол байнга л явж байгаа юм чи. Байнга л таарна юм. Заримдаа бол энэ дөр ороод ирэн тэр хэдэн зэрч. Ингээл хөрх ингээл хонь шиг ингээл яваад байнга л идээд энэ эдний ингэрч шүлж чиж идээл тэгэл байж тий. Засны зузаан бол ер нь зарим газар ам бол ер нь чар залтан санж байгаа шүү дээ. Одоо энэ голын цааш ингээл гарахт бол ерөнхийдөө юм бол зас ихтэй байгаа. Одоо энэ ингэр талаар ам бол мал ихэлчдэг газар ам бол яг ус малын мөрөөр бас гарамх тармгтай харагдаад байгаа юм. Өвсүүл ерөнхийдөө байхгүй. Өвс ерөөсөөл энэ жил олигтой чургаагүй. Тэгээ ерөнхийдөө мал жахан ихтсэн ч гэх юм уу бэлчээрийн зас жахан кетэржээ ч гэх юм уу даа. Темирхүү маягаар яадаг байх та тийм ээ. Өвс урган болон жаханд ургуулт мургуултанд багасч тэгдэж шиг байгаа юм.
Энэ үйлчлэн зэрлэг ан амьтдыг үхэх эрсдлээс хамгаалахын төлөө холбогдох байгууллагууд төлөвлөгөө гарган шатраасан арга хэмжээ аван ажиллаж байна. Амьтдаа хамгаалан авч үлдэхэд данганц төрөөс гадна иргэдийн хамтын ажиллагаач чухал байгаа гэдгийг онцлсан юм а. Мэдээллийн хөтөлбөр зочны ярилцлагаар үргэлжилж байна. Манай сурвалжлагч улсын тусгай хамгаалалттай бүс орхны хөндийн байгалийн цогцолборт газрын байгаль хамгаалагч Батүлтэй ажил мэргэжлийнх нь онцлогийн талаар ярилцлаа. За зочин маань онгон дагшин байглаа хайрлан хамгаалах үцэглэнт газруудаа хог хаяхгүй хайрлан хамгаалах зэрэг сошиал орчинд иргэдэг уриалсан зүйлүүдийг бол түгээн дэлгэрүүлдэг учраас өнөөдрийн зочноор бид бүхэн урьсан байгаа. За сайн байна уу? Сайн. За орхны хөндийн байгалийн цогцолборт одоо энэ тусгай хамгаалалттай газарт хизээнээс ажиллаж эхлэв. За би одоо ажиллаад 3 дахь жилдээ ажиллаж байна. За өөрөнтэй нь хариуцдаг хэсэг яг ямар хэсэг байдгүй? Ер нь орхны хөндийн энэ байгалийн цогцолбор тусгай хамгаалалттай газар маань хідэн аймгийн хідэн сумыг хамруулж хариуцж ажилтдаг юм бол манай орхны хөндийн байгалийн цогцолборт газар нь 2 аймгийн 6 сум хариуцж ажиллаж байгаа. Одоо миний хариуцдаг хэсэг бол Могоотын халуун ойршаа цагаан архимтай тийм газар байдаг. Та өөрхөн ажил мэргэжлийн онцлогоос манай үзэгчтэй уулзахгүй юу? Байгаль хамгаалагч ажил мэргэжлэр нь ямар байдаг вэ? Байгаль хамгаалагчийн ажил мэргэжлэр нь хамгийн сайхан мэргэжил. Байгаль дэлхийдээ ойр тэгэл өөрөө сэтгэлээс ингээд дурлаад ингээд явдаг болохоор хамгийн жаргалтай байдаг. Ажил биш одоо өөрийн ингээд дурлж хийж байгаа болохоор энэ хамгийн сайхан зүйл байдаг. Миний хариуцсан нутаг дэвсгэр бол би 25,336-аа хариуцж ажилладаг. Үзэсгэлэнт газрыг бол Могоотын халуун ойршаа, цагаан архин, хамгийн том одоо Монголын хамгийн том тогоо одоо цэгийн тогоо гэдэг. Миний хариуцдаг газарт үүдэг хамрын ам гээд нутагт оршдог тийм газартай. Өөрөнтэй нь хариуцдаг энэ газарт одоо ховор байгалийн зэрлэг ан амьтад ямар ямар амьтад байдаг бол? За миний хариуцдаг газарт буг, согоо, гөрөөс, гахаа, чон, нохой зээх ер нь төрөл зүйлийн амьтад байдаг. Имийн ургамлч юм, олон зүйлийн имийн ургамлтай. Шууд хэд олон зүйлийн шуудтай. Ер нь байгаль хамгийн амтэн байрш тогтносон тийм сайхан газар үүдэг. Энэ ан амтэн одоо ургамлтай хүмүүсийн харьцаж байгаа одоо тэр байдал нь яг ямар байдаг вэ? Одоо сүүлийн үед иргэд маань ухамсартай болж байна уу? Хог могоо тархна. Байгальтай ээлтэй харьцаж байна. Таны хувьд сошиал орчинд бас өөрийн гэсэн пэйж хуудастай тэрүүгээрээ дамжуулаад бас энэ онгон сайхан тагшин байглаа хайрлах уриалгыг бас үргэлж хүмүүстэй мэдээлэл болгон хүргэдэг байгаа шүү дээ, тийм ээ. Пэйж хуудасаа ер нь хизээнээс ажилуулж эхэлсэн. Ингээд ажилуулснаар бас хүмүүст нөлөөлж байгаа нөлөөлөлт нь яг юу байгаа вэ? Дүнцэг болон бүрт хүмүүст одоо байгаль орчинд экологид ээлтэй бүгд орныхоо хамгийн үзэсгэлэнт газруудыг ингээд таниулахыг зорьсон тийм пэйж хуудаснаас. Хүмүүсийн хандлага нь хэр вэ? Хүмүүсийн хандлага л сайн байгаа. Маш зөвөр хүлээж авч мэдгүй нэг нь одоо ингээд мэдэж авч тийм ч шинэ тэгээд аялж үйлчлэл хүртэл энэ үгээр дэлгэмдүүлнэ маш сайн зүйл болсон. Аялж үйлчлэл. Тэгээд хүмүүсийн одоо манай сумыг, Баталцын сумыг мэдгүй маш олон иргэн байдаг байсан. Тэгээд манай нутаг орон ийм ан амьтантай, ийм үзэсгэлэнт байгальтай энэ чи яа зөв зөвхөстэй аялах уу амарх уу тэр болгоныг би пэйждээ ингээд байршилдаг. Байгаль одоо хамгаалагч гэх энэ мэрэгчлийг бол сэтгэлтэй хүмүүс л хийдэг юм шиг санагддаг. Тэгээд одоо бас өвөл зун гэж жилийн дөрвөн үйлрэлд одоо үргэлжлэл хөдөө гадаа явж идэг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр таны хувьд одоо яг энэ байгаль хамгаалагчийн мэрэгчлийн хүнд хэцүү болон одоо давуу талуудын талаар бас мэдээж хуваалцах байх. Байгаль хамгаалагчийн ажил бол хамгийн сайхан ажил одоо өөрөө ажил биш өөрийгөө ингээд зориулаад ингээд сэтгэлээ ингээд шингээгээд явцсан болохоор хамгийн гоё үүдэг. Тэгэл амьтантайгаа ерөөс байгальтайгаа ингээд ойр дотны үзээ одоо тэгэл ер нь сайхан тоо. Бэрхшээлтэй зүйлүүд байдгүй юу? Бэрхшээлтэй зүйлүүд одоо би л жилийн дөрвөн үйлдвэрлэлд мотоциклтэй явдаг. Тэгэл өвөл хамгийн хэцүү тэгэл даарч хөрөөл. Тэгээ бас би байгалийн зураг мургах дуртай. Саяхан бас энэ дэл орхон голын баг цэцгэлэн дээр бас нэг гоё зураг аваад тэгээд тий авсан. Тэгээд мөсөн дээгүүр явж байгаа цөмөрч ороод тэгээд бас нэг тийм нэг аюултай тэгээд өвөлч нь тэгээд хэцүү байгаа юм чинь тэгээд дараасан юм л
ер нь хөлдсөн хувцастай юм тэгэл гэрэл рүү гавж ясан тэгэл. Өвөл хамгийн хэцүүтэй. Ер нь тэгэл байгальтайгаа ойр тутан байх. Ер нь сайхан тоо. Эндээсэл ер нь байгалаасаа хамгийн бүхэмж мөхөнд зүү үйдээ тэгэл уул хангадаа байгальтан гараал тэгэл өөрийгөө тайвшруулаад бидний ажил ер нь хүнд хэцүү. Хил ам ихтэй, сайхан эргээр хүлээж авч байгаа хүн байна. Ер нь тэр болгоныг сайхан байгальтан гараал уул модороо амтаантан гэж энэ дэргийг л явж явах ер нь хамгийн аз жаргалтай хүч тэнд л байдаг та. Өнөөдрийн зочноор улсын засгийн хамгаалалттай газар орхны хөндийн байгалийн төсөлбөрт газрын байгаль хамгаалагч Батуул өргөдлөө. Хөвсгөл аймгийн нийтийн номын сан нь уншлахын 3 танхимтайгаар үйл ажиллагаагаа явуулдаг. Цар тахалтай холбоотойгоор иргэдэд танхимаар үйлчлэхгүй байгаа ч гэлээ. Насанд хүрэгчэд гэрээр ном олгох танхимаар, харин сурагчдад цахим хэлбрээр номын сангийн үйлчлэгээ авч байгаа юм байна. Хөл хорой тогтоосноос хойш 30 орчим нэр төрлийн үйлчлэгээг 60 гаруй мянган уншигчдад цахим хэлбрээр хүргэжээ. Тухайлбал уран зохиолын цаг, танин мэдэхүйн хором, томруулдаг шил, үлгэрийн цаг, сонсдог ном зэрэг үйлчлэгээ хүргэж байна. Сонсдог ном үйлчилгээ нь бүх насныхан зориулсан үйл ажиллагаа явуулдаг 33 намын сангаас анхудаага нэвтрүүлж байгаагаараа онцлог гэлээ. Өдөр тутмын үйл ажиллагаагаас сурталчлах зорилгоор шин номын үзэсгэлэн тогтмол зохион байгуулж хэвшжээ. Мөн номын сангаас зохион байгуулж байгаа үйл ажиллагаа болгонууд үргэлжлүүлж хүргэдэг байна. Тэн сурагчдын одоо удирдлын амралт эхэлсэнтэй холбогдлоо сонсдог ном үйлчлэгээ бол түлхүү уншигчтай хүрхгийг бол зарж ажиллаж байгаа. За бид ихний ээлжинд бол яг сонсдог ном үйлчлэгээнд сурагчдын одоо Монгол хэл уран зохиолын сурагч хтер байдаг ч юм уу тиймэрхүү зохиолуудыг бол хүргэж исэн бол за одоо яг ном гарснаас хойш сурагчдын амралт эхэлсэнтэй холбоотойгоор хамгийн сүүлийн үед одоо уншигчид ямар номыг одоо түлхүү уншихыг зорж ийн тэр одоо судалгааг авсны үндсэн дээр одоо номнуудаа бас сонсдог ном үйлчлэгээгээрээ хүрхгийг одоо ингэж зарж ажиллаж байгаа. Номын сангаар хүүхдүүд гэлтгүй томчууд ч үйлчлүүлэг учраас цахим үйлчлэгээндээ бүх насныхныг хамруулахыг зорж байгаа юм байна. Соёлын явнаас зохион байгуулсан цахим хурлаар Хөвсгөл аймгийн нийтийн номын сан нь цахим хэлбрээр үйлчлэгээ сайн үргэж байгаа гэсэн үнэлгээ өгсөн байна. Хөвсгөл аймгийн нийтийн номын сан 69826 номын сан өмөрөгтэй гэрээр ном олгох танхим, хүүхдийн уншлагын танхим, нийтийн уншлагын танхим гэсэн 3 танхимтаагаар үйл ажиллагаа явуулдаг. COVID-19 цар тахлын үед уншигчдаа номын сангийн үйлчлэгийг цахимаар хүргэх зорилт тавин ажиллаж байна. Хөл хорой тогтоосноос хойш номын сангийн 30 гаруй төрлийн үйлчлэгийг 63478 уншигчдад цахимаар хүргэж ажиллалаа. Уншигч хүүхдүүдийн хувьд чөлөөт цагаа номын санд өнгөрөх хүсэлтэй байдаг. Гэсэн ч цар тахалтай байгаа энэ үед цахим хэлбрээр номын сангийн үйлчлэгээ авч байгаа гэдгээ хэлж байлаа. Би номын сангаар байнга үйлчлүүлдэг. Хичээл сургууль орохгүй байгаа учраас номын сангаар үйлчлүүлж чадахгүй ч гэсэн цахимаар номын сангийн үйлчлэгээ авч байгаа. Надад уран зохиолын цаг, сонсдог ном үйлчлэгээ таалагдсан. Хүүхэд багчуудаа хамтдаж хэлээд номын сангийн үйлчлэгийг авч номтой нь хөрлөөрөө гэж уриалъя. Хөвсгөл аймгийн нийтийн номын сан цаашид бүх нийтийг соён гэгэрүүлэх ажлаа улам өргөжүүлэх зорилт тавин ажиллаж байна. Булган аймгийн мэрэгжил сургалтын үндэсний төвийн багш Дарсүрэнг онцолж байна. Тэрээр ямар ч химийн бодис өнгө оруулагч ашиглахгүйгээр малын сүүгээр будаг гаргаж авч байгаа юм. Мөн малын түүхий эдийг сайн боловсруулж бэлэг дурсгалын бүтээгдэхүүн хийхийг бусдад зааж сургаж байна. Хирээн дээр тавьсан бэлэг дурсгалын зүйлийг сүүн будагаар будаж өнгө оруулжээ. Малын ноос ар ширээр хийсэн эдгээр бүтээгдэхүүнийг уурлахтаа уламжлалт Монгол ухааныг илүү харуулахыг зорьсон байна. Аав ярихтаа юу гэж хэлсэн хэрэг тохоо илүү газар ухаад малын сүг зис саунд хийгээд таглаад хийдгиймээ гэж ярьж хэлсэн. Тэгээ би яг тэр баягаар нь хийгээд 108 хоног хадгалаад бас яг орших муршихтаа бол бас Монгол ёстой ажлаа хэрэглэн л дээ. Тэгээд яг ийм зис саунд ингээл аяганд хийгээл ингээл тавьжсэн. Тэгээд 108 хоног болсны дараагаар гаргаад ирсэн чи ерөөсөө намрын байгалыг чинь би намрын шаргал байгаль гэж бодож исэн болохоос биш. Намрын тийм ногоон хаалга тийм гоё байгаль гэж ерөөсөө яг миний гараад ирсэн сүү энэ байгалийн өнгө хоёр бол сүлэгдээ дижил болж байгаа. Байгаль дээр унчсан хос модны өмх долны нөгөө буржгар ингээд бас цагаан өмх байдаг шүү дээ тий. Тэр энтриг ингээд шатаагад тойлдог тийм арга байдаг юм би. Тэгэнгүүт нь тэрийг их багаар нь ингэж туршилт хийж үзсээр гад ингээд малынхаа сүм бодгийг гаргацсан. Монголчууд эрт дээр үе сонины носыг эрхэмлэж өргөн хэрэгэлдэг байсан. Энэ нь эрүүл мэндэд ихээхэн тустай байжээ. Монголын эрэлхэг эмэгтэйчүүд, баатарлаг эмэгтэйчүүд биеийн хэрийг буухад хоньны зунгагтай носыг хийгээд буруу харсан нөхөн тийж оршоход гээдэг байжээ. Ийм учраас бүр бүснө өвчнгүй байсан гэж бичсэн байсан. 12 онд Оросууд бас Монголын тухай бичсэн байсан.
Тэгээ ингэхлээр зэрэг ерөөсөө энэ сүү ноос хоёр бол хүний биед ашигтай байх гэж үзээд өөрөө туршиж үзсэн. Дандаа гадны хиймэл хэрэгтэй юм бид нар авч хэрглэжсэн дорвол энэ малын сүүн будагтай хүний биед эрүүл мэндэд ач холбогдолтой. Бөөр бөхсний өвчингүү доод биеийн хий гэж ярьдаг л да тийм ээ. Доод биеийн хийгүүгээр ийм сайхан хүн байлгаасаа энийг хэрэглэх юм бол монголчууд эрүүл болно доо гэж бодож л энэ зүйлийг би хийж туршиж эхэлсэн. Дарсүрэн багшийн хувьд гар урлал өрхийн үйлдвэрлэлийг эрхлэхдээ аль болох хамтарч багаараа хийхийг зааж зөвлөдөг. Гурван хоньны нөхөгийг сайн боловсруулж бэлэг дурсахлын бүтээгдэхүүн хийж зах зээлд борлуулахад 2 сая гаруй төгрөг болжээ. Малын амьсгалаас бусдыг ашиглаж болно гэдгийг тэрээр ярьж байлаа. Нэг ангид сурч байгаа 15 хүүхэд 5 таваараа 3 өртөө болгочих жишээтэй. Жишээлх юм бол одоо адуучин өртөөнийх нь адуутай холбоотой бүх зүйлийг хийх жишээтэй. Дэрийг судлах жишээтэй. Хончин ямаачин хончин өртөөнийх нь хоньныхоо түүхийг судлах жишээтэй. Бид бол 3 өртөөгөр бол ажиллаж байгаа. Тэгэхээр миний хувьд бол адуучин өртөөний гишүүн байгаа. Тэгээ манай өртөөний бүтээл бол энд харагдчихээн энэ гөлөм. Ингээ яг багийн ажиллагааны үндсэн дээр бол гөлөм маань бол барын ажил дүүрсний дараагаар нэг 7 хоногийн дараа гэхэд бол гөлөм маань гараад дүүрсэн баг чи. Тэгэхээр бид бол хамтын хүчийг бол ингэж л ашиглаж байгаа юм. Өөрсдийн боломж олцоог ашиглаад бусдын гар харахгүйгээр хөдөлмөр эрхэлж сайхан амьдрах боломж байгааг эндээс харж олно. Хүүхдүүдийн дунд судалгаа явуулахад 90% нь үе тэнгийнхнийхээ өмссөн зүйлсэн авиас чадвараар нь ялгуурладаг гэсэн дүгнэлтийг өгсөн байна. Мөн энэ байдлыг бууруулах зорилгоор Өвөнгай аймгийн төвийн 3-4 сургуульд банхар арт терапи төслийг хэрэгжүүлж эхэлжээ. Хөлөрөөтэй байгаа энэ үед цэцэрлэг сургууль ажиллахгүй хүүхдүүд гэртээ цагийг өнгөрөөж байна. За ийм үед сурагчдад чиглэсэн захин болон тусгай зохион байгуулалтын арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэх шаардлагатай болсон. За Өмнөгов аймгийн 70 задах сумын 3-4 сургуулийн сурагчид багш нар эцэг эхчүүдийн дунд банхар арт трафи нэртэй төслийг нэг жилийн хугацаанд хэрэгжүүлэхээр болжээ. Аймгийн засаг даргын тамгын газар, нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан, гэр бүл, хүүхд залуучуудын хөгжлийн газар хамтран энэ төслийг хэрэгжүүлж байгаа юм байна. Ерхий олсруулын сургуулийн сурагчдын дунд бивэдийн дээрлэх сөрөг сэтгэлдлийг төрүүлэхгүй байх зөв хүмүүжлийг олох зорилготой энэ төсөл хэрэгжиж эхэлжээ. Өөрийгөө илэрхийлж чадахгүй илэрхийллийг ил болгох, за данган зүгээр бас үйлдэлээрээ илэрхийлэх одоо шинэ арга замыг бол хүүхдүүдэд зааж сургана. Данган хүүхдүүд гэлтгүй эцэг эхчүүд мөн одоо багш нарт бас энэ гурван төрлийн хөтөлбөр бол одоо төлөвлөгдөөд хүрэхэд бэлэн болоод байна. Хүүхдүүдтэй уулзахад манай хүүхдүүдийн 90 гаруй хувь нь хилж байгаа. Хүүхдүүд одоо бибинийг янз бүрийн одоо өмссөн зөөснөр нь одоо авиас чадвараар нь одоо үерхэл нөхрлөөр нь амьдралын төвшнгээр нь ялгарлан гадуурхдаг, дээрлэгдэг эрслүүдийг үүсгдэг учраас энэ үе тэнгийнхний дарамт шахалтыг бол бууруулах асуудал бол нийгэмд тулгамдж байгаа. Монголын мэдээ танд орон нутгад дахь сэтгүүлч сурвалжчдынхаа ирүүлсэн орон нутгийн мэдээллийг хүргэлээ. Цар тахлын энэ үед халдвар хамгааллын дэглэмээ сайн хамгаалаарай.